Hey guys. За Binance Launch Pool дээр орж байгаа оо 54-р төсөл нь болж байгаа. Notcoin гээд төсөл байгаа. За энэ төслийн тухай бас мэдээлэлтэй танилцаад хэдүүлээ дахиад BNB FTVST яаж стейк хийх хэрэгээ сонцгоё те. За тэгэхээр шууд л ирнэ ямар төсөл вэ гэдэгт танилцгаая. За ингээд Notcoin цаг Notco цаг IN гээд одоо энэ доминер дээр бол манай төслийн ерхий мэдээлэл байгаа. За тэгэхээр ихэдээ бол Tap to Earn буюу одоо Telegram-ийн тийм бот байгаа. Тэн дээр одоо ингээд wallet үүсгэж холбоод tap to earn-ийг тоглоом тоглоулаад оноо цуглуулах хэрэгтэй байсан. Тэгээд цуглуулсан оноогоо бол одоо Bybit, Binance, CoinX гэсэн биш бол татаж аваад coin-оос хэлээ тэрийг бол татчих боломжтой болсон байна тий. Тэгэхээр Notcoin гэж яадаг төсөл вэ? За white paper гэдэг юм байна тий. За энэ төслийн ерхий танилцуулга мэдээлэлгээ танилцаад оръё. За тэгээд Notcoin-ийн эхний утас дээр бол Notcoin white paper 2023 оны 11 сар гэдэг чинь. За тэгээд white paper-ийнх нь бол За white paper-ийн жоо томлчин. Хоёрдугаар хуудсан дээр нь юу байгаа вэ? Харъя. Юу ч байхгүй. Гуравдугаар хуудсан дээр нь бас юу ч байхгүй. Дөрөвдүгээр хуудсан дээр юу ч байхгүй. Тав дээр нь юу ч байхгүй. Зураг дээр нь юу ч байхгүй. Долоо дээр ч байхгүй. 8, 9. За ингээд ийм Notcoin-ийн white paper гээд 9 хуудс юу ч байхгүй. Ийм white paper байгаа. За хэрвээ энийг хөвлөх юм бол яг нь 8 хуудс цэвэрхэн хөвлөж аваад ашиглах боломжтой. Тэн дээр нь юм бичиж ч юм уу те. За ямар ч нэг ийм төсөл байгаа. За тэгээд Notcoin бол юу эсвэл яах гэж хийсэн төсөл вэ гэдэг дээр бол Telegram-ийн одоо community буюу Telegram шилдэг хүмүүсийг криптотой ингээд хэрхэн яаж холбогдох вэ гэдгийг арга замыг бид нэр ингээд ерөөд нь харуулж байгаа маа гэд. За тэгээд Notcoin-ийг юу Telegram-аас гаргаж байгааг хэлчихэд болно. Telegram бол яг Pantera Capital-с бас саяхан их хэмжээний хөрөнгө оруулалт авсан. Тэгээд өөрсдийнхөө Tonid Coin бол ирж авахыг болон төлөвлөж байгаа. Тэгээд Twitter дээр бол хинэж дагдгүй. Тэг хийж байгаа мэдгдэлнэ гэдэг юм бол За бид нар утаггүй нэг юм launch date-д зарлана гэдэг meme шахуу юм хийж авч яжсэн гинтгэн шууд хизээ Notcoin list if гэдгээр нь бол зарлсан байгаа. За нэг тиймтэй холбоотой энэ meme нь баг энэ бичлэг баах. Тада I promise. Тэ нэг л өдөр list гэдэг нэг гэж яваад ингээд хийгдэж байгаа. За тийм ихэд бол community тараасан. За хүмүүс бол meme coin гэж хэлэхгүй байгаа. Гэтэл бол энэ баг meme coin шахуу coin дөө. За тэгээд хэрхэн яаж earn хийх вэ гэдэг нь нэгэнт та тоглоомын тоглоагүй бол BNB бодлож авч юм уу FTUST-ийгэр стейклээс гаргах байхгүй. Харин юу bounce бит авах гээд нэгэн юу урт хугацаагаар BNB lock хийсэн юм уу? Тэр хүмүүс launch pool-эс бол энэ bounce bit-ийг авангаа давхар энэнийг launch pool-эс одоо энэ notcoin-ийг авангаа давхар нөгөө нэг bounce bit-ийнхаа бас нэг launch pool шиг одоо mega drop-ос өгөөж авах бүтэх боломжтой байгаа. За эхний хэлэнд Binance-ийн launch pool руу орлоо. За тэгэнгүүт энэ farm нь бол одоо шууд эхэлсэн байгаа. За 17 сая BNB stake эхэлсэн. 2 тэрбум доллартай тэнцэх хэмжээний FTUST stake эхэлсэн байгаа маань. За farm-ийн хувьд мэдээж BNB stake эхлэх юм бол та арай л өндөр өгөөчтэй байдаг. Гэхдээ нэг эрсдэл нь бол BNB-ийн ханшийн савлага. За нөгөө талд FTUST stake эхлэх юм бол ямар нэг ханшийн савлага гэсэн юм байхгүй. Гэхдээ ах өгөөч илүү бага байгаа. За өнөөдөртөө бол ингээд нэг 800 сая Notcoin-ийг тараасан байна те BNB. За FTUST дээр болонгууд 150 саяг танаасан байна. Өөрөөр хэлбэл BNB стейклэл илүү өндөр өгөөчтэй. Тэгээд стейк нь бол 3 өдөр үргэлжлэн. За өнөөдөр өс эхлээд за одоо ингээд 16-ны өдөр ихэд дуусчих байгаа хаа. За энэ төслийн хувьд нэг иймэрхүү төсөл байна да. За Telegram-ийн гаргасан баг meme coin юм да. За ихтэй meme гэхгүй байгаа маань чи. Юунд да community буюу одоо Telegram шиг хүмүүс төрөлс очраас одоо community coin л гэж яриад байгаа шиг байгаад байгаа юм. За тэгээд 13 5 сарын 13-ны UTC цагаар тий. Өглөөний 8 цагаас эхлээд 13, 14, 15-нд бол дуусаад 16-ны оройн 8 цагт бол ингээд not bitcoin, not USDT гэдэг ослууд нь нэгдэд арилжаалагдаж эхлэх нэ. За тэгэхээр энэ coin-ийг бол coin-ийг одоо хэрхэн яаж авах вэ гэдэг юмд бол манай community хүмүүс бол зөндөө оролцож исэн. За энэ tap to earn буюу зүгээр ингээд энэ Telegram-ийн ботон дээр зүгээр товчлуу дээр ингээд дараад юу энэ coin-ийг олблоодах боломжтойсэн. Тэгэхээр оноо цуглуулад тэр оноогоо одоо дараа нь coin болоо солиулж авсан. Тэгээ манай community-с зөндөө олон хүмүүс орсон байлээ. За манай багийн хувьд бол энийг нэг бас Pcoin шиг болчих магадгүй гэж бод нэг сүртэй ихтгэл хүлээлгэж үзээгүй юм бол тоохгүй айцсан байсан. За тэр бол ингээд бидний буруу боллоо. За харин тэр толомын тоглоод not coin авсан хүмүүст бол баяр хүргэе. За та бүхэн маань нэг юм анхаарах хэвээр нь юу вэ гэхэлэр Telegram дээрээ шууд Bybit, Binance, OKX руу татах боломжтой байгаа. За Binance дээр одоо жишээлж авах юм бол тэр нөгөө нэг хүлээж авах Notcoin хүлээж авах хаягч бол бэлэн болцсон байгаа. За энэ дэр давхар
мемо гэдэг юм байгаа. Энэ бол та энэ хаяг руу явахдаа давхар мемо буюу ялгарх тэр одоо онцгой кодоо оруулж иж өөрөө чин Binance account-д орж ийх гэсэн. Тэгээд хүмүүсийнх бол энэ орж ирэх үндлээ удаад байгаа юм лээ. Тийм учраас хэрвээ та Notcoin цуглуулсан хүмүүс байгаа бол ишдэхнээс мемого болон хаяга оруулаад Coin-о Binance руу эсвэл Bybit руу татж байгаарай. За тэгээд нийт нийлүүлэлт нь бол ингээд 100 тэрбум нийлүүлэлттэй. За тэгээд лист хийх өдөр бол бүх одоо coin-ууд нь бол сулрнаа гэдэг зүйл бол яригдаад байгаа. А өөрөөр хэлбэл одоо ямар нэгэн тийм lock vesting гэдэг зүйл бол байхгүй. Нийт нийлүүлэлт нь бол тийч гэдэг нийлүүлэгдэн. А тийм учраас саншин савлга бол хід дээр байх нь бол мэддэхгүй байгаа. За уучлсан байдлаар бол 0.2 хавцаа байх болов уу гэдэг таамаг илүү олон хүн бас давхар төвшүүлсэн байлээ. За ингээд Notcoin авсан хүмүүстээ баяр хүргэе. Та авч амжааг байгаа бол BNB болон FTUSD stake-лээд энэ coin оролцоорой. За тэгээд юу BNB stake-лэхгүйгээр угаасаа өмнө авсан байгаа хүмүүс маань bounce юу Binance руу шилжүүлж авах та. Анхаарах зүйл гэх юм бол deposit address-аа гадна memo-го сайн оруулж өгөөрэй. Тэгээд хэдүүлээ энэ төслийг Binance дээр хэд хүрхийг харцгаая. За энэ төслийн хувьд бол ингээд ийм их supply-тай учраас үнэн нь бол тийм ч амар өндөр байхгүй болов. Тийм учраас энэ дээр бол нэг хоёр дахь зах зээлийн арилжаа эхэлсэн үед бол жоохон хэмжээний мөнгө оруулах ашиг хийнэ гэдэг үйлдэлээсээ бол жоохон татгалзаж байгаа. Бидний хувьд хэрвээ та яг энэ дээр launch pool-ийн хашин савлган дээр хурдан арилжаагаас сурцсан хүн бол бас энэ тодорхой хэмжээнд өндөр явж магадгүй төсөлөө нэг уха. За ингээд хүлээж авсан та бүхэндээ баярлалаа. Баяр та. Binance-ийн 54 дахь төсөл Notcoin байлаа.